Эндээс ингээд 6 могоо олсон гэж юм. Blackpink in your area. Та цэцэг үзүүлнэ гэж би авчирсан шүү. Шарилж үзээ. Амар гоё юу гэсэн. Хоол өгөхгүй өдөржингөө авч өгсөн. Опа, наг аваач. Опа. Амар хөөрхөн юм баг миний царай шиг юм. Жижиг. За, өнөөдөр бүгдээрээ миний bucket list-ийн газар руу явна. Манай bucket list-ийн газар бүгдээрээ San Diego явж байгаа. Тэгээд одоо яг замаараа Туяатай явж байгаа, таад мань Туяаг явж байгаа. Тэгээд бас оюуттай явж байгаа, бас таад мань мэдж байгаа. Тэгээд яа амар excited. Илээд 3 хончоо тэгээд өнөөдөр San Diego-д очиж нэг хоноод тэгээд явна. Тэгээд замаараа бүгдээрээ кофе аваад тэгээд удахгүй та хэдийгээ танилцуулцгаая заяа. Бид тэд амар гоё кофе аваад уух гад. Оо тийм. Яар хөрхөн. And me. За өнөөдрийн outfit болохоор Commence-ийн бас гоё цагаан хослол өмссөн байна. За энэ одоо манай энэ оюукийн Йоо. нуруу мураас л гоё штэ. Аа ингэж ингэж ингээд те. Хай. За манай оюутны үүсгэн байгуулагч. Аа тийм. Тэн туяаг хараад байгаарай. За араас ч гоо ингэж ингэ цин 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 гэж явуулна. Аа. Ингэж явуулна. Энэ бол манай ингээд цагаан арьс. Дүү. За we ready to go. За энэ Оюки Анагийн бас аа тансаг гангаан спорт загварын машин да. Яана, ятгч ядраад. Ямар ч тач тэгээд Содонотоор ардаас суугаад Туя Оюки хоёр урдаас суугаад тэгээд бид нар бүгд drinkтэй гоё явжна. За манайхаа хөөрсөн гоё сэтгэл мэтгэл байна уу? Гоё наа. Гоё наа. Bye. За, San Diego babes ёо энэ надлаг мууцуудыг хараалаа. Сая бүр 2хан цаг машинд яваад ирсэн чи бүр амар амархан хурдан байлаа. Тэгэл нөгөө нэг дээтэл мэтлээ онгойлгоцсон. Яа тэгэж явахаар ингээд өсөн ингээд бүр амар сүрдэж тийм ээ. Тэгээ сая самсан чинь бараг хідэн хялгас бүр амар унлаа ч гэх шиг. За тэгээ манай хоёр ч. Ямар ч тач тэгээ 0 ороод тэгээ энэ аваар амар гоё мэдээдсэн юу. Тэгээ орчин орчин бол бүр амар гоё юм. Тэгээ угаасаа San Diego-д би нөгөө их сургуульд явъя гэж амар их боддог байсан. Bye Zoe ямар яасан яасан гинөө. Оо энэ ямар гоё газар вэ? Дотор моторхон шиг гоё харагдчихсан. Тэгэл энэ Porsche картаас удана хоёр хүний судалтай. Аа би нас зайлтай. Суданагийн мөрөөдлийн машин Porsche гэдэг байгаа ш. Тий. За тэгэл бүгдээрээ ямар ч тач одоо энд юм аа идээд тэгээд урагшаага яг нэг гол La Jolla Beach рүү явцгаая. За. За San Diego ч юу нилээ ийм quiet чимээгүй тийм нэг юм гоё тайван байт юм байна. Тэгээд одоо би тэд тэр хэсэг рүү очиж юм идчихэд тэгээд далаа орё доо. Гоё яана. Тэгээд миний амар тийм амар халуун биш. Гэтэ бас нэг тийм амар хүйтэн биш яг таарал. Давгүй юм чинь да. За одоо хамгийн гол хэсэг ч одоо тэр шүү дээ. Nice. Тийш үү тэр амар гоё харагдчихна. Нэг тийм өөр ертөнц шүү дээ шиг амар гоё ягдана. Өө тэр бас юм шүү дээ. A few moments later. За ready Туя. Юу идэх чинь өнөөдөр? Диего ирсэн одоо суши. За энэ Asian cuisine гэдэг ам cherry wine гэдэг нэртэй Asian cuisine. Тэгээ энүүгээрээ бүр дүүр амар хөөрхөн хөөрхөн цэцгнүүдтэй vibe нь бол бүр амар хөөрхөн газар байна уу. Хөөрхөн юм байна. Тэгээ саяны энэ их чинь амар хөөрхөн ресторан юм байна. Хүү тэндээ юутай. Далай харагддаг аа. Энийг хийлээ cheers center гэж. Юу. За, ингээд cheers. Дөрвөлээрээ. San Diego амар чимээг боттой байж байна. Тэрсэн хөөрхөн шампань. Та хоёр юу авсан? Минийх манго юу лээ? Ямар мохито вэ? Аа, гоё яригдчих байна. Miami vibe. Минийх болохоор Cuban mojito. Nice. Алкогол авсан? Байгаа мó? Аа, байгаа байгаа шүү. Жижигхэн. Аа, жижигхэн. Би болохоор sparkling wine авсан. Тэгээ судан болохоор Coke. Coke авлаа. Тэгээ хоол идэхэр идэ. Йоо, бүр vibe my бүр амар гоё юм. Тэгээ би бүр амар олон жилийн өмнө яг Сан Диегод ирээд ингээд сураад амьдрахыг амар хүсдэг байсан хгүй. Тэгээд ингээд одоо л нэг юм аялах боломж гарч байгаа. Тэгээд нэг өдөр байгаа ч гэсэн амар их юм зүйлийг амжуулахыг хичээнэ. Уул маань ирсэн. За, суданаас салан авсан байна. Тэгээд бид хоёр дундаа Philadelphia roll авлаа. Бид хоёр нөгөө cream cheese-нд амар дуртай. Тэгээд би болохоор salmon-тай poke roll авсан. Тэгээд тэнд болохоор гоё салаад, манай хоёр ч зүгээр бичлэг. Ай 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 ай. Let's dive into it. Yeah. Аа, гоё нэ, бүр ингэ сэтгэл бүр амар гоё. Манайхаа Сан Диегогийн сувенир дэлгүүрт орчихсан байхгүй. Тэ сая бүр энэ амар хөөрхөн юм, баг миний царай шиг юм жижиг. Оо, юу вэ чи? Хаанхай алуурчин шиг явж байгаа юм би. Тэгээ ингээс жинжин shot ных байна да. Дөнгөж сая авлаа. Shot, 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 shot. Үгүй, ямар хөөрхөн юм бэ? Энэ гараа. Энэ маргарита. Маргарита нэ. Яг shot юм байна дөө. Даахгүй чи амар том том ярьдаа. Нэр bubble tea юм. Тэдний ямар хөөрхөн юм бэ? So cute. Наач өстэй. Чиний ингэ арьс нартай чи амар тохироод байгаа юм шиг ямар. You series. Оо. Ямар давуу үнтэй. Үгүй ээ, энэ давуу яруу нүд юм уу? Ямар хөөрхөн. Йоо, Сан Диегогийн ус мус бүр яагаад байгаа юм бэ бүр нэрээ. Цэлмэг. Ариунагийн дуу чинь гэхдээ бай өө, энэ хаанхан яа, энэ ямар сонь. Ариэл дээр гардаг шүү шүү дээ. Тийм үү? Аа, нөө юм урт шүүтэй амнаас юм гараад идэг. Султана бүр цав цагаан харагдчихээн чи. Happy place ёо. Бараг энд байх юм бол ингээ баг проблем өдрөө бодох юм уу, үгүй юм уу? Бүгд л шийдэг тийм шиг байна. Вау. Ёо, ийм хавцалтай хэсэг, тэр хэсэг бас ганган штэ. Оо, ямар гоё юм чинь. Ёо, за, бүр хайр хайр. Хаалтаа. Тэгээ одоо тэнд сая нэг далайн аваараа манайхаа сэлжин. За, явж байна да. Микрофоноос яг далга болцсон. Тэгээд энэ хэсгээр бүр дүр яана, тэр нэрээ далайн өгсөн идэж шít, ямар амар юм. Тэдрийг хараа. Өнгө мөнгө бол янз юм байна уу? 2 3 өөр төрлийн. Сайхан газар юм байна уу? 2 hours later. За. Хотелоос гараа бөөн ганган сайхан амар амар эмгтээчэдлээ. За, хувцас тайлбарлаач. Аа, хідээр хэд юм бэ? Явна. Эмэг нь хэд юм бэ? Мэдхгүй ч дээ. Нурууны шивээсээс бас л гоё байгаа шүү. Нурууны шивээс бол үнэлэшгүй. Аа. За, манай араас бас black. Аа. О, black pink биш та хоёр ч. Black pink in your area. Ой. Ой. Усаа хасчлаа. За. Тэгээ манай бааш үчи их дарах байж байгаа. За, палааж нь хэд юм бэ? Палааж мэдэхгүй байна. 30 доллар л байсан баг. Аха. Okay, эмэг хэд юм бэ? Эмэг нэг 100 доллар гэсэн баг. Okay. Аа, тэр эмэг нь палаажнаас өндөр. Тэгвэл харшилтай гэснээс. Төмрийн харшилтай. Оо, суданатай адилхан юм шүү дээ. Гоё юм аа. Судана, чиний юу ч хаамгай халаа хүүдий чи? Оюут. Black pink in your area. Нар жарахыг хараад тэгээ тэндээсээ гоё ресторан руу бид яваад girls night out. Only girls. No man, no problem. Ганцаархнаа нээ залуутай чижсэн. Яг наачна. За, энэ нөө paragliding port нь байна. Сан Диегод яг иймэрхүү юм хийд юм байна. Хүмүүс ингэ шүхрээр нисээд. Йоо, эндээс бүр нар жаргал бүр ёо амар харагдах нь штэ. Сансныг бол бүр амар сэлтэй. Султаныгийн цамц надад бол аминд орж байна. Гой мовд гэдэг үст ийм кактус өдр чинь. Хөө гэтээ хөө нөө цэцэгнүүд чи энэ юм биш үү дээ. Хажууд нь суугаад энэ өнөч та цэцэг үзүүлнэ гэж би авчирсан шүү. Шарилж үзээ. Юу анаас цэцэг үзнэ гээл аа. Тэр үн секси явж байгаа байхгүй. Тэнд бас байж болно. Аа тэгтээ нарыг хартаа. Аа, нарыг харт. Өө энэ ямар зэвүүн харагдаж байна энэ хүн. Кафте. Оо, опа. Наг аяач. Опа. Ямар гоё юм бэ? Энд бас зураг мураг бол янзын гарах нь шүү дээ. Crazy. Яг бас яг нүдээр ирээд тавьсан чинь гоё. Өө тэд нар юм гоё юм дээр зөксөд байгаа юм бол тэр гурав. Ядаргаатай. Титаник хийгээд байгаа шүү. Ой та Титаник гэвэл бүр амар гоё явдаг шүү хаа. Тэр гурыг буулгаснаа те. Йоо энэ тэр яг тэр хэсэгтээ түнж тэр зураг авах амар гоё. Энэ залуучууд л амар гоё зураг авах болчихно. Яана сая Обама баг чинь энэ яг солонгос хүмүүс нь яг энд байдаг наацсан. Йоо энэ үнэл гоё юм да. За энэ залуу ингээд яг энэ юугаараа өнөөдөр эндээс ингээд 6 могоо олсон гэж юм. Тэгээд бид эдийг сая явж исэн чинь та хэд болгоомжтойгаараа ингээд юу аваад яг хав нэг амар өөрөө тэгэж юу байхгүй бол тоохгүй бол бусдаараа л гайгүй байдаг гэж тэгж юм. Монголын үнэртэй. Өө энэр жавхлан гарч ирж байна. Амар гоё охтууд, амар гоё увцалснаа Монголын үнэр. Йоо, энэ бүр зүгээр солиотой, энэ бүр яадаан бэ? Бүр нэрээ мага. Хоёулаа нэг увцаа. Оо, camera on camera явдаг шүү дээ. Ваа, манайхаа is crazy. Йоо, ямар гоё юм бэ? Энэ эсгүүд л амар гадаг юм да. Энтриг би дандаа Texas movie идрээс л харж исэн болохоос. Гоё юм те. Манай судахана. Аа. Okay, okay. Нарта. Хүү, болготой болготой ёо. 8:01 p.m. За, манай оёг сэтгэлдээ уулзаарай. Хэр байна? А өөр авчирсан юм шиг. Баярлж байна. Гоё газар үзүүлж байгаа. Аа, тийш. Чидээ баярлалаа. Яа, санаачлах нь яг гарсан дээ тоёа. Саяны газар бол бүр амар гоё. Бид нар өөрсдөө доошоогоо буусангүй. Бааш уу хэр байна? Артлын хүмүүсээ гаргаана гэсэн. Энэ мини биш энэ өөр амар хөөрхөн. Одоо ийшээгээ орж бид нар паста гоё энэ Итали амар гоё юу гэсэн. Хоол өгөхгүй өдөржингөө авч өгсөн. Хин хоол өгөх юм. Одоо бүр- Хайд. Хөө за. Ямар алцсан газар вэ? Энэ хараач. Энэ дээр бүр drink болсон бол маялах юм шүү дээ. Йоо, хөө энэ сууга зураг мураг авах бас хөөрхөн юм байна тий. Nice. За тэгээ одоо бид хоол идчихэд тэгээд тэгээд явцгаая. За энэ бол бүр амар хөөрхөн газар байна. Нүл зүгээр цэцэгсийн дунд арай л гэж нэг юм авчирлаа энэ нэмэгтэйг. Цэцэг цэцэг гэж байна. Тэр Йоо, за энэ бүр амар хөөрхөн газар байна. Тэгээ нэр нь болохоор Queens гээд байд юм байна. Та Сан Диегод ирэх юм бол La Jolla Beach-ийн Queens гэдэг газар ирэх юм бол зүгээр юм байна. Тэ тэгээд би болохоор сангриягаас эхлэе гэж бодож байна. Peach Basil. Тэгээд маань судаана болохоор хоол паста идмээр байна сте. Or burger. Burger бас амар гоё юм магадгүй. Зургуудыг хардаг байна. Тэгээд нэг хоног ирсэн мөртлөө бүр ингээд амар гоё vibe-тай бүр үнэхээр бүр ингээд яалч мөрөөдлийн сэр минь байсан юм байна. Бүр bucket list-тэй биелүүлсэн ингээ амар vibe-тай. Энэ ресторан бүр хайр заяа бүр ингээд яг нэг юм хөөрхөн цэцэн цэцэгтэй butterfly юм тэгээ бүр ингээд бид нар өөр ресторан харж явж байгаа заяа. Тэгээд яг энийг харснаа энэ ямар гоё юм ингээ тэгээ харсахгүй юу. Тэгээд би эргэн тойрны харуулъя. Юу вэ? Энэ минь одоо шувуу байгаа юм бах гэж бодсон чинь. Энэ бүр амар хөөрхөн газар байна. Өстой ирдүүтэй газар байна энэ. Аа. Нөл цэцгэн дотор л сууж штэ. Яа, за. Энийг ойх авсан уу? Аа. Одоо ингээд мөлч. Nice. Ooh, steak. А, тийм бургер орж ирж байгаа юм шиг тийм. Nice. Энэ ямар гоё болтой тийм. За, тэгээд ингээд drink-нүүд байна. Манай Султана мохито ууж байгаа. Cute. Энэ бол бүр авч штэ. Series явуулчих шүү дээ. Сан Диего гэсэн хоол. Thank you. You have everything you need? Yep, I think so. Thank you. За за за. За, манайхаа いただきます. Сайхан олцоорой. Орой ол. Амтцай. First bite. Oh, fire, fire. Төмөр төмөр. Мм. Это нара. Султанагийн стейкнээс авсан. Шинэ Зеландаас ирсэн баг гэж аахгүй. Аа. Ямар юу? Амар. The next day. Вау, ёо, эмэгтэй нь ямар амар царайлаг юм бэ? Эрэгтэй нь яах вэ юм бэ? Эмэгтэй нь ямар амар царайлаг юм бэ? Oh my God. За за, ингээд аялал маань өнөөдрөөр дуусчин да. Одоо нэг 4 5-аас нислэгтэй, тэгээ Сан Диегод бүр өстө нэр үнэн жаргаж байна. Бүр ингээд өсмөс ингээд яг миний өөрийгөөрөө заяа ингээд янзч онцлох юм байхгүй. Тэгэл хүмүүс нь энд юу гал beach дээр наран шарлага марлага эдэр шараал бүр амар гоё юм. Янзын, тэгэл би одоо дараа нь хэрэг Монголд байж байгаа эргэж ихтэй нүүл бас энэ Сан Диего Мандиго зүгээр ер нь Калифорниад байж үзүүлэх зүгээр юм шиг санагдлаа. Тэгээд Сан Диегогийн хамгийн гоё юм нь юмнууд нь ингээд гайгүй үнэтэй байт юм байна. Айгүй сонио. Бүр ингээ хоол унд нь бүр зүгээр хоолтой нь үнэхээр ярих юм алга зөө бас байгаа газрын хоол унд гоё байвал гоё гэдэг. Сан Диего бол яалчгүй ингээд хоол нь ч гоё, үнэн ч хямдхан. Одоо тэгэл мэдгүй tax нь ч гэсэн гайгүй. Тэгэл зүгээр бүхэл юм бүр амар таалагдаад сая далаа орж гүүж мүгээл бүр зүгээр маяг маяг амар гоё. За, тэгээ энэ үрээд vlog бичлэгээ ингээд өндөрлөе. Тэгээд Сан Диего, Сиэтлийг, тэгээд LA 3-ыг үзсэн, хамт үзсэн та хэдтэй маш их баярлалаа. Тэгээд бичлэгнийхаа дараа хэрвээ яг энэ хүртэл хамгийн сүүл хүртэл үзсэн бол comment хэсэг дээрээ та хэд маань нөө Сан Диего энэ Калифорнигийн юм навлаг модны emoji-г тавьцаагаарай. Тэгээ би та хэдийг хэрцэн шалгаад хийх юм байсан байна. Тэгээ харцгаая. Тэгээд дараагийнхаа vlog хүртлээ түр баяртай. Тэгээ Ардын жижиг YouTube channel дээр subscribe хавтын мартаарай. Пока.